намайг хандамаа гэдэг. Би болохоор хүүхдийн эмч мэрэгчлээ. Тэгээд нанурын эмнэлгийг сонгох болсон шалтгаан нь бол ер нь 2014 онд би Монголд нурууны хаалгаанд ороод 3 нурууны дийсэг сольсон 10 хатаасаар бэхэлгийн хийсэн том хаалгаа хийлгэсэн. Тэгээ хаалгааны дараа ерөөсөө 1 сар шхуу төрдөг тэгээд төрж яваа. Тэгээ суг таяганд жилжээд тэгээ тэр хаалгаанаас хойш өвдөлт нам тахгүй ингээд бараг 2 жил шхум болоод тэгээд дахин үзүүлж явжгаад ер нь Монгол дахиж хаалганд орох шаардлагатай юм гэдэг нь би тийм дүгнэлтэнд төрсөн. Тэгэнгүүт дахиж Монголд орсноос ер нь солонгосын зөв юм гээд солонгосын 2 3 эмнэлэг рүү метал CD MRI бүх юмаа явуулсан юм байна. Тэгээ хариуг нь үлээгээдсэн зарим эмнэлгийн хариу хагас дутуу өрөө зарим нь ирэхгүй амар олон хоног үлээгдээд тэгээд эмнэлгийг шийдэж чадахгүй ингээд явж идэл тэр солонгосын эмчилгээний жуулчлалын газрын Бадармаа гэдэг охиноос анх нанурын эмнэлгийн мэдээллийг авч сонсоод шууд төрлөг госпиталд явуулсан MRI CD бүх материалаа нанурын эмнэлэг рүү явуулсан чинь нанурын эмнэлгийн хариу нь 2 хоногт маш хурдан очсон. Тийм учраас би нэгдүгээрт нанурын эмнэлгийн эмч нар энэ одоо гадаад харилцааны ажилтан бүгд харилцаа холбоо их сайтай ажилтг юм байна. Асуудлыг маш хурдан шийдэж өгөх юм байна гэдэг нэгдүгээр сонгосон. Хоёрдугаар эмчилгээний эмжихон эмчийн эмчилгээний төлөвлөгөө надад их таалагдсан. Маш дэлгэрэнгүй бүх юмыг тодорхой бичсэн байсан учраас ер нь энэ эмнэлгийг сонгоё гэж шийдсэн юм байна. Мессэжлийн өмнө бол би ерөөсөө зогсоо ингээд удаа юм төшөхгүй бол зогсож чаддаггүй. Явган алхаж явж чадахгүй. Тэгээд нуруу бидэхгүй бөхтөр болсон. Өвтөр байсан. Тэгээ өвдөлт маш ихтэй. Өвдөлт намдаах юм хэрэглэхгүйгээр би 1 өдөр өнжидгүй байсан. Тийм хэцүү байдалтай ирсэн. Тэгээ эренгүүд энэ эмнэлгийн хамт олон маань маш найрсгаар хүлээж авч бүх нарийн шинжилгээ хийж, оншийг маань тодруулаад хаалгаа хийлгэсэн. Хаалгаа маань маш хүнд хаалгаа болсон. Хуучин хийгдсэн бүх бэхэлрээ дискийг сольсон. 2 диск авч хуучин байсан 2-ыг аваад дахиад шинээр 2 диск нэмж хийгээд тэгээд 12 хатаасаар бэхэлгээ хийсэн. Хаалгаа маань 13-аас 14 цаг үргэлжилсэн. Маш хүнд хаалгаа болсон. Тэгээ хаалгааны дараа одоо энэ хүнд хаалгаа хийлгэсэн би одоо дараа нь босох гэж их зүтрэх байх та гэж бодож ирсэн чинь энэ хаалгааны дараах энэ юу нөхөн сэргэлт маш гайхамшигтай байсан. Би Монгол хаалгаа хийлгээд жил 1 сар шахам нөгөө төрдөг тэргээд түрүү явж ирсэн бол энд өрдөг маргааш нь би хөл дээрээ боссон. Тэгвэл нөгөө нэг урдаа төрдөг юм нэг 2-3 хоног турж явж байгаа. Тэгээд одоо би 7 хаалгаа хийлгээд 7 хоног байгаа. 7 хоног холгоод одоо надад хаалгааны өмнө байсан бүх зөвөрөд арилсан. Өвдөлт байхгүй, тэгшгэн бас нуруу тэгшэрсэн. Одоо ганцаараа ингээ алхаа явж байгаа. Хүний тусалцаа байхгүй. Ийм гоё. Нанурын эмнэлгийн одоо эмнэлгийн үйл ажиллагаа ерөнхийдөө маш сэтгэл хангалуун байна. Бүх эмч нар тэгээ совилогч нар, үйлчлүүлэгч, тоогооч эдгээр маш баярлаж байна. Чин сэтгэлээсээ бүр хүний гэсэн сэтгэлээр ханддаг юм байна. Маш найрсаг үйлчлэгээтэй гоё газар байна гэж хэлэх байна. Тэгээд хаалгаа хийж өгсөн MGF-ийн эмч болон одоо бүх эмнэлгийн хамт олонд баярлалаа гэж хэлэх байна. Тэгээд цаашид хэлэх санал бол одоо монголчуудад одоо энэ үйлчилгээгээ нэвтрүүлвэл манай Монголын эмнэлэгтэй хамтарч ажиллаач ээ. Монголд энэ үйл ажиллагаагаа бас нэвтрүүлж өгөөч ээ гэж хүсэх байна. Тэгээ одоо надтай адилхан бас ингэж зов зүтэрсэн одоо нуруу уймчны зовлонтой хүмүүсийг бас энэ нанурын эмнэлэгт тандаарэ гэж бас уриалгах байна да. 사랑해요. 나노리요. 와이본.